Камертон хамтлагийн дуучин Ган-Эрдэнэ мэргэжил бүхнийг мэдрэхээр их хотын зуун зуун мянган ажлыг өөрийн гараараа бүтээхээр хөдөлмөрийн аялалд гарлаа. Ганаа мэргэжлээ сольсон нь. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. За, талбайгаар ярьж байсан чинь Соёлын төв өргөн дээр одоо Монс Группийн 25 жилийн ойдоо зориулсан экспо болж байгаа юм байна. Энэ том групп дээр ажиллах боломж надад бас олдох болов гэж би бас бодож байна. Тэгээд нээлтэндээ хамтдаа оролцоцгооё цөмөөрөө. Эхлээд нээлтийг үзье. Юу болж байна, яаж байна те? Энэ зүүн ухааны доктор профессор Хакевич ноён Бүрлбаатар таныг ёстой хүндэтгэлийн ховиороо урин залж байна. 9-р сарын бас нэг ийм сайхан нартай нарлаг өдөр эм гоо сайхны Монос жижиг үйлдвэр гэсэн гэрчилгээ авч байсан юм аа. За, ингээд ерөнхийдөө бол нээлтийн үйл ажиллагаа нь сайхан болж өндөрлөж байна. Одоо яг экспо нь эхлэх гэж байна. Цөмөөрөө дотогшоо орж ирэхдээ экспо нь яг чухам ямар үйл ажиллагаатай яаж явагдаж чинь цөмөөрөө сонирхъё. За, сайн байна уу? За, юу болж байна? За, өдрийн мэнд. За, энд бол ёстой түн бүжигнэж бум бужигнаж байна. За, ингээд баахан офшор, боршоор маршуу гээд ер нь бол хүнд хэрэгтэй юмнууд л цуглуулаад явж байна. За, сайн байна уу? За. За, баярлалаа. Ер нь сүүлийн үед чинь манай монголчууд чинь элгээр маш их өвчилж байгаа. Бас энийг бас сайн судлах хэрэгтэй юм байна. За, баярлалаа. Энэ залуучуудад зориулсан батгшлын эсрэг хэрэглэх хэлмэл байж байгаа. Сеньорита сонсоо. Одоохондоо гайгүй. Биш ээ. Залуучуудад. Тий, би ч одоо залуу насыг өнгөрөөч гэсэн эдэр насандаа явж байгаа шүү дээ. Гар утсан дээр. Гар утсаараа захиалга болчихно. Вау. За. Оочилж байгаа. Миний нүд бас сүүлийн үед жоохон ингэ нүгэлзээд байгаа. За, ерөнхийдөө бол маш сайхан сонсъё гэсэн зүйлээ сонслоо. Нүд бол окей гэж байна. Гэх мэтчлэнгээр одоо энэ Монс группийнхаа маань 25 жилийнхаа одоо энэ экспо дээр ясны ширэгжилт, нүд, элэг, бөөр, цус, сахар гэх мэтчлэн маш олон одоо энэ үнэгүй ард иргэддээ өгөж онцлогоо явуулж байгаа юм байна. За, энд ингээд баярлалаа. За, сайн байна уу та? За, сайн байна. За, баярын мэнд хүргэе. Баярлалаа, баярын мэнд хүргэе. За, би ингээд сая экспогоор үз танилцсан маш их таалагдлаа л даа. Тэгээд бас танай групп дээр ажилд ордог юм болов уу гэж зориглоод. Нөө за. Ажиллаж болох болов уу яах вэ? Манайд ажилд ороход ийм үед уулна. Шууд шийдвэр гаргадаггүй юм байна. Гэхдээ юу яах вэ? Манай дээр офис дээр очиод анкетаа бөглөх ёстой. Тэгээд ярилцлага хийгээд би өөрийн чинь хаана ажиллуулах уу гэдгийг шийдээд. Оо, за. За, яаж манай би бол ажиллах нь вэ те? Тэгээ манай руу ирсэн хүмүүсийг бол нэг цаашаа гэдэг юм дөө. Аа, за. За, маш их баярлалаа. Та манай үзэгчдэд хандаад одоо Монс группийнхаа ажилчтай хамт олонд те баярын сайхан үг хэлээч. За, баярлалаа. За, Монс групп үүсгэн байгуулсан 25 жилийн тохиолдолд Монсын эмийн санд үе үед ажиллаж байсан ахмадуудаа одоо ажиллаж байгаа хамт олондоо баярын мэнд хүргэе. Та бүхэнд сайн сайхан хүсье. За, яаж ч байсан одоо ингээд ажилдаа орохоор боллоо. Тэгээд чухам аль салбарт яаж ажиллахыг бүү мэд яаж ч байсан ажиллахаар боллоо. Ганаа мэргэжлээ сольсон нь. Монсын ажилтан болсон юм байна. Өнөөдөр ингээд Монсын 25 жилийн баярын хурал дээр орж сууж байна. Одоо энэ сууж байгаа бүх ажилчид маань манай Монсын ажилчид. Камертон хамтлагийн дуучин Ган-Эрдэнэ мэргэжил бүхнийг мэдрэхээр их хотын зуун зуун мянган ажлыг өөрийн гараараа бүтээхээр хөдөлмөрийн аялалд гарлаа. Ганаа мэргэжлээ сольсон нь. За, үзэгчид ээ намайг хар хорин дахь Монсын салбар дээр хуваарилсан байгаа. Тэгээд ороод эрхлэгчтэйгээ уулзаад чухам яг ямар ажил хийх үү гэдгийг асууя. За, оръё. Эрхлэгч, эрхлэгч. За. Орох уу? За. За, сайн байна уу та? За, сайн байна уу. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, би өнөөдөр ингээд танай дээр ажиллахаар томилогдсон. За, юу хийх вэ? Яах вэ? Хийх вэ? За, манай эмийн сандаар яах нь бол би чамд стандарт хувцас хэрэгтэй болох байх. За. Энэ манай юу байгаа? Халаад байгаа. Аа, за. За, энэ халаадыг өмсөн дээ. Баялаа. За. Энэ хувцсны өрөөнд очоод хувцас тайлаад, хувцас тайлаад, халаадаа өмсөөд тэгээд хоёулаа ажилдаа орно доо. За. За яа. За, тийм. За, өнөөдрийн бидний уриа бол инээмсэглэлээр бухти. За, ингээд ажилд гарахынхаа өмнө сайхан уриагаа хэлсэн. Тэгээ ажилд гарахынхаа өмнө бас цэнэглэх хором гэж бас нэг яг тэр өдрийнх нь ямар шинэ юм байна, ямар шинэ сонин зүйл болов гэдэг талаар ажилчдаа бас мэдээлэл өгдөг юм байна. За, энэ дээр гэх юм бол өнөөдөр надад ийм жорын тухай мэдээлэл өглөө. Энэ жорын талаар хүмүүс жоохон мэдээлэл жоохон бага байдаг юм байна. Эцэг эхийн нэр, өөрийнх нь нэр, регистрийн дугаар, нийгмийн даатгалын биш, эрүүл мэндийн даатгалын номерын дугаар, тэгээд он шөнө одоо тэгээд авах ёстой эм нь тэгэнгүүтлээ энэ доор нь эмнэлгийн тамга, тэгээд эмчийн өөрийнх нь хувийн тамга, тэгээд эмчийн өөрийнх нь одоо код ийм байж бид нар эмийн сангаас 50-аас 70% хямдруулж авах нь ээ. Мөн дээрээс нь энэ дээр бичсэн энэ одоо огноо байгаа шүү дээ, тий. Тэдэн сарын тэдний өдөр энэ жор маань 7 хоногийн дотор үйлчлэх хүчинтэй. Тийм учраас энэ бол ингээ харахад цаас боловч цаанаасаа 50-аас 70% хямдруулж байгаа учраас мөнгө юм байна шүү, үзэгчид ээ. За, одоо хоёулаа би чамд эмийн сангийнхаа дотоод зохион байгуулалтыг танилцуулъя. Тэгээ хоёулаа цаашаа ажилдаа орно. За, эхлээд ажилтайгаа танилцах болохгүй байх тий. Тэгнэ. Энэ бол манай жоргүйгээр үйлчилдэг эмийн бүтээгдэхүүнүүд байгаа. Дандаа хүүхдийн витамин, амин амин дэмүүд гэсэн үг, ханиадны эм гэсэн дандаа ойр зуурын одоо хүмүүсүүдийн жоргүйгээр олгодог, өөрсдөө сонголт хийж авах боломжтой тийм эмнүүд юм байгаа. Ер нь бол манайх одоо шинэ концептоор ажиллаж байгаа шүү дээ. Сүүлийн үед манайх Боржоос, Мебелен, L'Oréal гэдэг одоо шинэ бүтээгдэхүүнүүд дэлхийн одоо жишгийг дагаад манайх ч гэсэн энэ үйлчилгээ явагдаж байгаа. За, тэгэхээр одоо сая манайх 8 сараас эхлээд одоо энэ гоо сайхны шинэ бүтээгдэхүүнүүд орж ирсэн байгаа. Энэ Боржосын бүтээгдэхүүн байна, Мебелений бүтээгдэхүүнүүд байна, L'Oréal-ийн бүтээгдэхүүнүүд байна. За, тэгээд энэ манай Монсын өөрийн үйлдвэрийн Эмээс гадна бас гоо сайхан. Манайх нь ерөөсөө эмийн сан гэсэн одоо нэр хаяг маань өөрчлөгдсөн шүү дээ. Монс эмийн сан гоо сайхан гэсэн. За. Тийм шинэ юугаар нэрээр одоо нэрлэсэн байгаа. За, тэгээд энд дандаа гоо сайхны ам арчилгааны бүтээгдэхүүнүүд байна. За, ийшээгээ. За, энэ зүгээр чи хоол хүнс болоо. Хоол хүнс. Энэ хоол хүнсэндээ манайхан зүгээр ердийн хүнсний бүтээгдэхүүн биш л дээ. Энэ бол нөгөө сахаргүй бүтээгдэхүүн агуулсан. Тийм, сахар агуулаагүй хүнсний бүтээгдэхүүн. Маш их баярлалаа танд. За. Ерөнхийдөө би ингээд манай эмийн сангийн танилцлаа тий. Тэгэхээр гоо сайхны тасаг дээр одоо ажиллах юм байна тий. Тэгнэ. Яагаад гэх юм бол манай эм гэдгийг чинь бол тэр болгон хүн тайлбарлаж хэлж өгөөд байдаг юм биш л дээ. Энэ чинь хүний амь настай холбоотой маш хариуцлагатай ажил. Тийм шүү дээ. Тийм болохоор одоо чамайг мэргэжлийн биш болохоор нь арай ойр дотно гэдгээр нь гоо сайхан дээр л ажиллуулахыг хичээж юм л да. За, маш их баярлалаа танд. За. За. Танаа мэргэжлээ сольсон. За, миний ажил одоо эхлээд бараагаа өрнө. Намайг ч одоо урлагийн юм болохоор гоо сайхны тасаг намайг нүрээ будна гэж бодсон байх л даа. Одоо Монс эмийн сангийн сангууд маань ер нь ингэдэг юм байна. Сар болгон тодорхой нэгэн бүтээгдэхүүндээ хямдрал зарладаг. Байнгын. За Монс эмийн сан маань 25 жилийнхээ одоо ойндоо зориулж бүх бараандаа 25 хүртэлх хяндрал зарласан байгаа. За дээрээс нь бас нэг зүйлийг та бүхэндээ хэлье гэж бодож байна. За бусад гоо сайхны бүтээгдэхүүн зардаг компаниуд ч байна, дэлгүүрүүд ч байна, зөндөө байгаа шүү дээ, тийм ээ. А Монсын нэг давуу тал гэх юм бол үйлчлүүлэгчид орж ирснээр үйлчлүүлэгчдийнхээ халамж үйлчилгээг сайжруулаад, яагаад халамж үйлчилгээ гэж байгаа юм гэх юм бол бүтээгдэхүүнээ шууд май гээд зарах биш. А бүтээгдэхүүнээ танилцуулаад мөн дээрээс нь будаж үзүүлээд, за яг та энэ будгийг ингэж хэрэглэнэ, заавар зөвлөгөөг нь өгөөд тэрүүгээр их давуу талтай байна. Тэгээд мөн дээрээс нь бид нар чинь бас нэг одоо олон газраас олон юм авахаар зарим нь нориг, зарим нь нэг жоохон копи маягийн тий дуураймал маягийн зүйлүүдийг авсаад нүүр ам хавдах мавдах бас тиймэрхүү үйлчилгээ бас гараад байдаг шүү дээ. Тиймэрхүү зүйл. Тэрнээс сэргийлж болно. Энд бол бүх бараа баталгаатай. Он мон дуусна гэсэн ойлголт байхгүй. За одоо хүргэлтэнтэй гарцгаая. Во, ийм сайн уруулын будаг байна. Чигээр во. Оо яаж юм бэ яаж юм бэ? Уруулаа будаад. Ой, яач оо. Өдрийн мэнд. Ямар хөөрхөн хүүхдээ бамбар шүү. Хүү юу охин уу? За хэн билээ? Халууна. Халууна. За Ган Эрдэнэ. За ах нь өнөөдөр энэ гоо сайхны салбар дээр ажиллаж байгаа. За нэг үйлчлүүлэгч маань авч ирсэн байна. Тэгээд үйлчлүүлэгчтэйгээ бас. За сайн байна уу? Ган Эрдэнэ. За сайн байна уу? Сайн байна уу? За. За би ингээд таны туслахаар өнөөдөр ажиллахаар болсон байгаа. За үзэгчдэд юу ч гэсэн өөрийгөө танилцуулчих. Сайн байна уу? Би Монс гоо сайхны зөвлөх Ариун байна. Ариун Уянга. Хэзээнээс яг ингээд гоо сайхны бүтээгдэхүүн гэж. Манайх сая 4 сарын сүүлээр эхэлж яг нөө бусад дэлхийн ерөнхийдөө стандарт эмийн сангуудад болохоор яг нүүр будалтын бүтээгдэхүүн гоо сайхан, эмчилгээний гоо сайхан бүгд эмийн сандаа зарагддаг. Яг тэр жишгээр Монголд анх удаа гоо сайхны нүүр будалтын бүтээгдэхүүн шинээр оруулж ирсэн байгаа. За. Яг яа гэж вэ? Нүрээ Нүүрээ сайхан цэвэрлжээ. Суурь тосоо түрхэх суурь тосоо түрхээд. Тэгээ суурь кремээ түрхээд. Суурь кремээ түрхээд. Аха. Пудрээ тавиад. Пудрээ тавиад. Контур тавиад. Контур тавиад. Нүднийхээ тэнийг тавиад. Нүднийхээ тэнийг тавиад. Гана мэргэжлээ сольсон. За Ариун Уянгийнхаа зааварчилгаагаар нэлээд юм мэдж авлаа. Бас эмэгтэй хүн чинь одоо эрчүүд бид нарт сайхан харагдахын тулд мөн өөртөө бас сайхан харагдахын тулд маш олон үйлдэл хийдэг юм байна гэдгийг мэдж авлаа. 12 үйлдэл хийж ээж тэр бүсгүй маань гоо сайхнаа улам гоё харагдуулдаг тийм нүүр будалт байдаг юм байна. За тэгээд өшөө нэг гоё юм гэх юм бол одоо Монсын бүх салбараар гоо сайхны бүтээгдэхүүн одоо зарж эхэлж байгаа юм байна. Бас зарахынхаа хажуугаар мөн өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг ингэж хэрэглэнэ шүү гээд шууд газар дээр нь будаж үзүүлээд будаад нүүрэн дээр нь будаад тэгээд тийм үйлчилгээ хийж байгаа юм байна. Энэ бол бас охид бүсгүйчүүдэд бол хэрэгтэй л мэдээлэл байна гэж бодож байна. За тэгээд Ариун Уянгатайгаа нийлж байгаад үйлчлүүлэгч орж ирвэл сайхан гарынхаа авьяасыг гаргана даа. За сайн байна уу та? Аа сайн байна. За Ган Эрдэнэ. Аа за Бямба. За. За Бямба эгч. Аа. Юу сонирхож вэ? Аа би одоо ингээд сахарын өвчтөй. Тэгээд бид нар ингээд идэх хамттай юм олдохгүй. Тэгээд энэ Монс эмийн сангаар орж ирдэг юм сахар агуулгатай хүнсний бүтээгдэхүүн. За ахын чам санал болгох юм гэх юм бол байна шүү дээ. Энэ яг охидын брэнд байхгүй юу? За энэ коллагентэй сормуусны будаг байгаа. Коллаген ерөөсөө сормуусны будагт ордоггүй байж байгаад урд нь бол яг нүүрний одоо арьсны тос ч юм уу те крем брэнд коллаген ордог байсан бол одоо сормуусны будаг руу орсон. Энийг бас танд санал болгомоор байна. Хийч хийч үү? За. За энд нэг айгуу гоё юм байгаа. Цүнхлээд аваа явж байхад их зүгээр. За ийм үнэртэй бас байна. Шууд өнхрүүлээд л ингээ бодчихоо. Үнэр нь яаж юм? Гоё. Зүгээр ээ нүү? За ахын дүү тэгээд энэ үнэрүүдээс ингээд сайхан сонгож байгаад аль үнэр нь гоё гоё байна. Энэ үнэртэй боснууд байна. За мөн энэ юу шүү дээ. Уруул өнгөлөгч. За, охидууд ч одоо сүүлийн үе чинь их уруул өнгөлдөг болчихоод байгаа шүү дээ. Уруул будахаас илүү те. Тэнгүүтээ энэ чинь нар салхины хамгаалттай. Дээрээс нь уруул чинь ингээд нэг хатж матаад хорч байгаад байдаг шүү дээ. Тэрнээс хамгаалсан тэжээл өгнө урууланд. Тэрүүгээрээ давуу талтай. За, ахын санал болгох хоёр одоо юм бол энэ байна. За, мөн энэ надад их таалагдаад байгаа. Би одоо өөрөө 2 сартай хүүтэй байхгүй. Тэгээ энийг 2 настай бас. 2 хүүтэй шүү дээ. Усанд орохдоо ингэж. Тэгээ энэ өөрөө сэлжинэ. Энэ бас их зугаатай. Яг зочоочих үгүй тий. Жоохон холоос ингэх үү. Ой. Ой яач оо. Гэх мэтчилэнгийн хөөрхөн хөөрхөн тоглоомнуудын сонголт байгаа шүү. 20 цагийн турш одоо ингээд зохичин одоо ингээд будаг мудаг чинь ингээд буучаад байдаг шүү дээ. Тэгмэл энэ 20 цагийн турш энэ дээр бүр 20 цаг гэж бичсэн байгаа. Perfect stay 20 цаг. Дараа нь одоо энэ дээр ингээд бууж мууж. Оо тийм байхгүй. 20 цагийн турш тасралтгүй байна гэсэн контр байна. За, энэ манай уруулын будаг. За, энэ mate. Mate энэ нэг давуу тал нь гэх юм бол одоо нэг будаж штэ. Будаг нь арилахгүй. Нэг хоёрт нь наалдахгүй. Одоо өөр нэг нөхрийгөө ч юм уу найз залуугаа ч юм уу хацан дээр нь ч юм уу дүүгээ ч юм ингээ үнсэхээр ингээ нэг хөрх уруулын ингээ дүрс ингээ гарчдаг штэ. Тийм дүрс гарахгүй. Тэгээд хоол идэхэд амтагдахгүй. Одоо чиглээд авсан уу та? Авсан. Аа, авсан. За. Тий. За. Энэ хэр амттай вэ? Энэ аягүй гоё амттай. Аа. Би ч одоо энэ юу ч вэ? Энийг л гурд иддэг штэ. Тэгэл энийг нь байнга иддэг. За. Одоо энэ ууч. Гурван тишээ энэ хаашаа чамаагүй ингэж хөдлөнө. Одоо энэ хуучнууд чинь ихэвчлэн яг ингэ нэг нэг идчихдэг гараараа ингэж тааруулдаг. Тэгвэл энд гараараа тааруулах шаардлага байхгүй. Хоёрт нь угжаар хөгжиж байгаа хүүхдүүд чинь хий залгиад иддэг штэ. Тэгвэл энэ доогоор хийг нь гаргаж байна. Тэгэхээр гэдсэнд дүүрэхгүй. Цаашаагаа бол зөндөө л юм байна л даа. Тэгээ ахын дүү үзэж харж байгаад тэгээд аваарай. За. За, үйлчилсэнд баярлалаа. За. Энэ одоо болохоор нэг угжнаасаа гарчна. Гарчаад нэг хүүхдүүд чинь амаараа уудаг шүү дээ, тэ. Амаараа уухад хүүхдүүд чинь цахилахгүй зохино, газар унагаана, тэгэхээр асгарахгүй. Сорсон нөхцөл өөрөө яг ам руу орно. Гэх мэтчилэнгээр их сайн. Тэгээд хагарахгүй. Гэх мэтчлэн бас ийм гоё гоё бүтээгдэхүүнүүд байна. Та алийг сонгомоор байна? Нуугжно. Аа, одоохондоо тий. За. Өшөө дээрээс нь та хүүхэдтэй ингээ гэртээ байж байхад эмийн сан одоо ингээл авчаа тий. Ингээд бид нар захиалгаар хүргэж өгч байгаа шүү. Гэх мэтчилэнгээр. За, тэгээд манай танилцуулга байна. Нард нь ингээд ийм онц цэг мэнээр захиалга өгч болно. Тэгээд ухаалаг утсан дээр ийм аппликейшн байгаа. тэрүүгээр чинь эсвэл утсаар. За. За, манайхаар үргэлжлүүлсэнд баярлалаа. Тэгээд бас надад тус болоод би танд бас гоо сайхны бүтээгдэхүүнийг бас тайлбарлаа тий. Тэгээд бүр болж өгвөл таныг будмаар санагдаад байна л даа. Болох уу? Яа, хоширт. Во, ийм сайн уруулын будаг байна. Тэгээд энэ уруулын будаг чинь бас дотор сонголттой өнгө мөнгө. ер нь ямар шүү өнгийн будаг вэ? Час улаан байвал яаж вэ? Гоё шүү дээ. Гоё юу? Окей. За, тэгвэл би сонгоод өгөх үү? Энэ яаж юм? Болж байна. Болж байна уу? За, за чинь ийм л нүдтэй залуу шүү дээ. За, тэгвэл юу нүүр будалтай хийх үү? За, тийм. Та айхгүй нь уу? Үгүй яг би бас өөрийгөө азтай гэж бодож шүү дээ. Аа, за. Шинэ ирсэн брэндэд бас ингээд өнгөч бас ингээд. Биш ээ, надаар будуулах та. Үгүй хажуунаас нь би зөвлөөд өгөх юм чинь. Аа, за. Тэгэх юм бол тий. За, энэ бол миний анхны будалт байгаа. Тэгээд бас танд маш их баярлалаа. Миний анхны будалт гэсэн дэмжиж өгсөнд. За, будъя. За, өмнө нь ер нь эрэгтэй хүнээр будуулж байсан үү? Ерөөсөө будуулж байгаагүй юу? Тэгвэл миний ч анхных, чиний ч анхных юм тий. За, энэ дээр уучлаарай ёстой. За. За, нөгөө коллагентай. Сормуусны будгаараа будчихлаа шүү дээ. За ингээ манай Ариун Юнгот хоёрын хийсэн будалт одоо өөрт чинь таалагдж байна, одоо ингээ толинд хар. За яаж юм? Зүгээр үү? Цааш үгүй ёо. За амжилттай. За. За маш их баярлалаа ингээд манай нэвтрүүлэгт оролцож бас те намайг бас дэмжиж ажилласан маш их баярлалаа. Тэгээд хоёулаа цааш явах уу? За тий. За ерөнхийдөө нүүр будалт маань Бид бол таалагдлаа. Таалагдсан уу? Би сая нүүр будуулснасаа премиум авах юм уу? За. Энэ дээр нэмээд сормуусны будаг, уруулын будаг, конто авсан. Одоо энэ сая энэ голт юм. Вот. Наач good choice. Уруул өнгөлөлт чинь. За ингээд авъя даа. За. За хоёулаа касс руу явах уу? За. За эцэс үйлчлүүлэгч маань сэтгэл хангалуун. Боллоо. За ингээд гоо сайхны бараанаас авсан. За баярлалаа ингээд танд бас ажлаа амжилт хүсье. За сайхан баярлаарай. За Ган-Эрдэнэ хүү цайныхаа цагаар нэг газар нэг сандал дээр хүрч ихээр суучихсан байна. За энэ сандал бол та бүхэн хараад мэдж байгаа байх. Массажны сандал. Яагаад массажны сандал дээр суучихсан бэ гэхээр ерөнхийдөө үзэгч та бүхэндээ нэг өгөх чухал мэдээлэл байна. Миний гарт байгаа сонин гэх юм бол хэрэглэгчийн сонин гэх. Одоо Монсын гаргадаг сонин байна. Энэ дээр гэх юм бол оо араас дээр овоо шүү энэ чи. <coughs> Ярих гэж байгаа мартал массаж хийдэг байх шүү дээ энэ сандал чи харин. Шинэ гарч байгаа бүтээгдэхүүн болон ямар бүтээгдэхүүн дээр одоо яг хямдрал зарласан байгаа янз юм байна. Ялч сөнөөмөр болчих чи. Шинэ гарч байгаа бүтээгдэхүүн болон бүх мэдээллүүд нь одоо энэ хэрэглэгчийн сонин дээр бол ингээд гарчихсан байна. За тэгээд бас ядарсан байгаа. Энэ Моносын салбарын гадаа явж байгаа жоохон ядраад ивэл та бүхэн орж ирээд бас энэ сандал дээр суухад free гэж байгаа. Үнэгүй гэж байгаа. Мөн бас миний хажууд байгаа энэ юу вэ штэ? Аппарат даралт. Ер нь бол даралт хараа шууд мэдэгддэг штэ. Ингээд нүд бүрэлзээл нэг унчих гал. Ер нь миний даралт ер нь яагаад байна гээл бас Моносын эмийн сангийн гадуур явж явах юм бол та бүхэн орж ирээд даралтаа үзчихэж болно. Гэх мэтчилэнгээр ер нь бол хэрэглэгч, үйлчлүүлэгч түүнд халамж хайр тэгээд их дотно үйлчилгээг бас санал болгож байгаад нь бас би үзэгчдийнхээ өмнөөс Моносынхаа эмийн сангийн хамт олонд маш их баярлалаа гэж хэлмээр. Дахиад дээрэс нэг юм хэлэхээ мартчих. Хямдхан юм бил. Надад бол тэгж санагдсан. Би ч олон эмийн сан үзсэн хүн, би багш хүн гэдэг шиг. Бас тодорхой жоохон хямдхан санагдсан шүү. За сайн байна уу эгч? За даралтаа үзэх гэж байна уу? За та эхлээд тэгшхэн суунаа. За ингээд тэгшхэн сууж байгаад за ийшээгээ гараа хийнэ. За ингэж хийхгүй. Жоох урагшаага чигээрээ. Оо. За. 126 73 биш дээ. Оо нормальный байна. Гэж одоо би ойлгож чинь зөв үү буруу юу? Хаба. За. За ингээл даралтаа үзчихэж байгаа. 120 26 73. Чухам миний хэд байгаа юм. За би ч залуу хүн гайгүй байлгүй дээ. За сайн уу? За юу болов хөгшөөн? Аа? Би харин нэг боолт авчигээ ороод ирсэн чи чи бушуухан бичээд байна. Тэгэхгүй яах юм чи одоо ерөөс. Манайх чи бас энэ янз бүрийн энд ажиллаж байгаа. Моносын одоо энэ гоо сайхны тасаг дээр. Яг энэ төрийн тусламжийнх дээр байсан найз нь ингээл шууд төрийн тусламжийг хийчих байхгүй. Үгүй өглөө нэг юм хийж байгаа гараа авчихгүй юу? Оо чаа. Энэ Дархан руу киногоо нээх гэж явж байгаа байхгүй. Кино үзэж байгаа юм шиг сонсогдох юм. <laughs> Чиний хоолойг сонссон чинь яг нэг кино нэг эндээс боолт авчигээ ороод ирсэн чи яриа. Энэ сайхан сэтгэлтэй өсгөөр гар боогоод очигээд. Оо зөө. Тэгээл ингээл сууч. Энэ харин нэлээд том авчиж. Дарханд яах гэж байгаа? Киногоо нээн дээр. Киногоо нээн. Аа нөгөө нь босвол. Тийм, босвол кино одоо. Тэгээд кинон дээр ч байлдаа амьдрал дээр ч бас ингээд. Ээ муу хоёр баахтай бэртэнэ гэж тэгэл өөрөө өөрийгөө бэртэх юм шүү дээ. За найз тэгвэл амжилт хүсье. Киногоо сайхан нээгээд тэрүүгээр ол зомогтой. Тэгээ яваад ирээрээ. Тэгээд багхан шиг бэртээрээ. Тэгнэ тэгнэ. Замаараа юу ч гэсэн нэг эмнэлгээр нэг гэмтлээр нэг орчихгүй юм. Тийм ээ. Одоо яг энэ төрөн цус чиг шууд үзүүлэхгүй болохгүй шүү дээ. Тэ? Заавал эмнэлэг дээр очиж манайх эмнэлэг биш миш гээд хэлдэг юм биш. Угаасаа ийм болчихсон юм аа. Тийм. Энэ ч одоо даралт маралт үзнэ, массажин дээр сууна. Нүрийг чинь будаж өгнө. Баларч ш. Боогод хүүхээр бүр гайхагдсан байхгүй. За. Амжилт хүсье өгшөө. Найз нь ажилдаа гарлаа. За. За. За миний толгой дээр нэг гоё юм байгаа биз. Үнэгүй хүргэнэ гэсэн. За энийг бол таныг хаа байгаа газар чинь яасан ч хамаагүй салхи шуургатай, бороотой, бартаатай байсан ч хамаагүй бид хүргэж өгнө гэж байгаа. За одоо хүргэлтэнтэй гарцгаая. Гана мэргэжлээ сольсон. За үзэгчид ээ 1818 83 ийм Монос цэг юм байна. Тэгээд ухаалаг утаснаас та бүхэн Monos Smart application-ээс захиалга өгнө. За захиалга авч байгаа хүмүүс маань гэх юм бол мэргэжлийн эмч нар тэгээд хүргэж өгч байгаа хүмүүс нь мэргэжлийн жор баригч нар байгаа. Тийм учраас та бид нарт айх аюул байхгүй бүгдээрээ маш хариуцлагатай ажиллаж байгаа учраас эмээ баталгаатай авчна. За ингээд би одоо захиалгаа хүргэж өгнө. За явцгаая. За одоо бол Хан-Уул дүүргийн нарны хорооллын 6-гийн 6 дугаар байран дээр аваачиж өгөх нь байна. Памперс хүргэж өгнө. За явъя. За ингэж ингэж байж тээ. За яаж ч гэсэн хүрээд ирлээ. За хүрээд ирлээ. 6 давхарт гэж байна. Вай. Манай юм байна. Энэ тот. За намайг одоо үйлчлүүлж байгаа үйлчлүүлж ёстой мэдэхгүй байгаа. Би ч гэсэн тогшоод үз дээ. За яаж ч гэсэн үйлчлүүлэгчтэй өгчлөө. Үйлчлүүлэгч маань жоохон ичимхий тийм хүн байна. Гэхдээ яг хаа манайхаар үйлчлүүлсэнд баярлалаа гэж хэлмээр байна. Дахин дахин үйлчлүүлээрэй. 21 тоотын гэр бүлийнхээ гэж. За дараагийнхаа үйлчлэгэнд явъя. Өнөөдөр МОС 25 жилийн ой болж байгаад бид бүхэн баяртай байна. Тийм учраас би бүх мосчуудынхаа ажилчин албан хаагчдаа баярынхаа мэндийг хүргэе. Маш сайхан найрсаг хамт олон байгаа. Бид нарыг дандаа хөгжүүлж байдаг. Тийм учраас бид нар бол хүн ардынхаа эрүүл энхийн төлөө сэтгэл хангалуун ажиллаж байдаг юм аа. Аа, за сайн байна уу? За сайн байна. За өдрийн мэнд. За өдрийн мэнд. За манай хүргэлтээр захиалсан памперс. Аа за за. За энэ памперс байгаа. Манай 25 жилийн ой болж байгаа. Тэгээд энэ хүргэгчний наалт байгаа. Оо баярлалаа. Тэгээд энд бас танд зөвлөгөө өгөх мөн хэрэгтэй мэдээллүүд энд байна. За манай ингээд мэдээллийн брошюр. За за. За ямар хөөрхөн хүүхэд вэ? Хэн гэдгийг? Чингэл. Аа Чингэл гэдгийг. Оо за за за. За баярлалаа. За баярлалаа. За баяртай. За энэ мэтлэнгээр ингээд үзэгч та бүхэнд энэ памперсаа бас захиалаад авчихна. Easy юм хөгжнөө гэж сайхан юм аа бас..